Яг хэдий гэртээ ингээ хоригдж байгаа боловч ингээ уусаа хүн болгон хэлсэн байж тээ. Яагаад гэхээр нэг ажил дээр хийчихсэн сарын одоо хатмал одоо тусгнаа. Сарын одоо хатмал авах байхгүй болсон. Дээрээс нь бид нар бүгдээрээ цалингийн зээл тээ. Тэгээ цалингийн зээл яг зогсоож байгаа гэж байгаа боловч яг бол зогсоосон банк бол одоогоор алга байна. Тийм дээ сар болгон хатмал авахгүй байгаа ч гэсэн сар болгон хатмал цалингаа төлөөл явж байна тийм. Тэгээ одоогоор яг хөл хорио ер нь бол үргэлжлэн битээ үргэлжлүүлээсэй л гэж бодчих. Тэгээ нэг Монгол хотны төвийн эрүүл ахуйч юмсан байна. Ажилтга. Тэгээ энэ бол эрүүл ахуйн хүн заа барих одоо халуун хүн. Тэ код оншуулах юм ажилт хийх юм шиг байна. Яг хүмүүс бол яг хөтө манай хөлөө ачаал дунд зэрэгэн гэдэг юм аа нэг ачаал дгүй. Эхтэй бол хүмүүс заагаа гэдэг тогтмол бэс код оншуулдаг халуун нөхөлдөг юм байна. Дархлаа дэмжсэн цайнууд байна. Тэгэл энэ бүх одоо ургамал одоо ийм юм зард суудаг байхгүй юу? Тэг хөл хөрөөний үед бол одоо ердөө хүмүүсийн бас нөгөө гэрээс гарахгүй болохоор ч орлого бол маш бага байна. Тэгэл гол нь л ургамал одоо энэ ханад төсөн дархлаа дэмжсэн ямар ургамал байна юу байна гэл тэрийгэл аваад тэгэл өөрийнхөө өдөр тутмын хэрэглээний юмнуудыг л авчихсан. Өмнөхөө бодол бас орлого бол маш муудсан хүмүүс явах нь цөөхөн байна.